Сайн байцгаана уу эрхэм үзэгчдээ. Цаг үеийн ярилцлагын нэвтрүүлгийн ээлж дугаарыг эхэлж байна. За өнөөдрийнхөө нэвтрүүлгийн зочны хооморт хууль зүйн шинжилгээ ухааны доктор профессор Лүндэн Доржиг урьсан урилгыг хүлээн авч ирсэн танд баярлалаа. Арай минь төргий. За баярлалаа. За тэгэхээр өнөөдрийн 5-2-ын ярилцаж үзэгчтэй хүргэх сэдэв бол улсын их хурлын гишүүнийг ээгүүлэн татах тухай хуулийн төслийн асуудлаар. За энэ хуультай байх нь одоо энэ хуулийг гаргах нь үндсэн хууль зөрчиж гэн гэдэг бас байр суурь байгаад байна. Энэ дээр товчхон тайлбар авч. Тийм тэгэхээр энэ Монгол Улсын ерөнхийлөгчийн санаачилсан хуулийн төсөл бол зорилго нь их тодорхой байгаа шүү дээ. 2019 онд одоо Монгол Улсын үндсэн хуулинд 29-3 гэднийг өөрчлөлт оруулсан. Өөрөөр хэлбэл улсын их хурлын гишүүнд хангаргаасаа няцаж үндсэн хууль зөрчсөн бол эргүүлэн татна гэдэг нийгэм заалт оруулсан. За үүнээс гадна бол үндсэн хуулийн 66 дугаар зүйлийн 2-ын 3-4-д төрийн өндөр албан тушаалтнуудыг эргүүлэн татах хариуцлага тооцохтой холбоотой ийм заалт одоо 30 хэдэн жил боллоо. За энэ хоёр заалт бол үнэн чанартай ингээд зарцчихад амилж өгөхгүй ингээд байгаад байсан. За амилуулсан одоо манай улсын их хурлын одоо өмнөх хуулиуд нь бол үндсэн хуулиа бол илэрхий зөрчижсөн. Ингээд болохгүй болсон л да. Ганцхан жишээ хэлье. Жишээлбэл одоо 2025 оны сүүлчээр улсын их хурлын тухай хууль, дэгийн тухай хуулийг төрүүчийн 76 та парламент бол шинжилнэ хариулсан. Тэндээ бол одоо улсын их хурлын гишүүнийг эвгүүлэн татсан цэцгийн дүгнэлтийг үндсэн хууль нь бол хэлцэхгүй шууд хэрэгжүүлнэ гэсэн утга агуулгаар заасан байхад манай улсын их хурл яасан гэж бүр хэлэлцээд санал хураагаад зөвшөөрөхгүйдээ туллаад ийм хуулийг одоо манай улсын их хурл хууль тогтоогч нар маань үндсэн хуулиа бүр илэрхий зөрчөөд ийм хууль гаргачихаа сууж байгаа байхгүй. Тэгэхээр тэр хууль бол одоо хүртэл хүчин төгөлдөр байж байгаа. Тэгээ ийм зүйлүүд тэгвэл энэ хүчин төгөлдөр байгаа хуулийг магадгүй энэ эргүүлэн татах тухай хууль батлагдвал одоо тэр хуулийг бас зогсоох уу, болиулах уу, яах вэ? Гэхдээ тэр шиг зогсоолгүй яах юм бэ? Одоо энэ үндсэн хуулиа энэ чи яах гэж үндсэн хуулийн шүүх гэдэг шүүхтэй билээ. Яах гэж үндсэн хуулийг дээдлэн гэдэг үлээ. Ийм хууль хийсэн чи буруутай. Ийм хууль хийсэн парламент бол тарж явах ёстой шүү. Яг нариндээ хэлэх юм бол. За яах вэ одоо мэдэхгүйгээс болоод үндсэн хуулийг зөрчиж бол мэдсээр гэж ийм хийж болохгүй л дээ. За тэгэхээр энэ мэтийн юмнуудыг засаж залруулахаас өөр арга байхгүй. Үндсэн хуулийнхаа одоо энэ хоёр том заалтыг хэрэгжүүлэх шаардлагыг Монгол Улсын ерөнхийлөгч бол одоо байна гэж үзээд энэ хуулийг юу бол санаачилсан гэж харж байгаа. Гэтэл ерөнхийлөгчийг ийм хууль санаачлах хэрэгтэй хэрэггүй болно болохгүй гэсэн бас талууд байгаа. Энэ дээр та яг үндслэл нь юу юм бол? Тэгээ яг хөө үндсэн хууль шил хүмүүсийн юг харсан л да. Ерөнхийлөгч бол ийм хууль санаачилж байгаа нь үндсэн хууль зөрчсөн барьсан гэд ийм ярьж байна. Тэр хүмүүсийн ярьж байгаа үндслийг сонссон. Тэр нь бол үндсэл биш байна лээ. Зүгээр одоо улс төрийн маягтай одоо ямар нэг имийг эсэргүүсэх гэвэл нэг шалтгаан хэлэх ёстой шүү дээ. Тэр бол шалтгаан байна л гэж бид нэр үлэн гэж харж байгаа. Тэгэхээр энэ ийм учиртай юм 2019 оны үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулахдаа 26-гийн 1-д улсын их хурлын одоо хууль санаачилдаг 3 субъектийн хууль санаачлах хүрээ хязгаарыг хуулиар тогтооно гэдэг ийм нэмэлт өөрчлөлт оруулсан. За энэ нэмэлт өөрчлөлтийн дагуу улсын их хурлын 36 дугаар зүйлд болвол улсын их хурл энэ үйл ажиллагаа дэгтэй холбоотойгоос бусад асуудлыг одоо ерөнхийлөгч гэдэг юм уу бусад субъектүүд санаачилж болно гэдэг. Өөрөөр хэлбэл улсын их хурлын үйл ажиллагаа дэгтэй холбоотой асуудлыг бол санаачлахгүй шүү. Тэрийг бол улсын их хурл өөрөө санаачилна гэсэн тийм агуулгаар хуулийн зохицуулт хийсэн. Тэгээд энэ гишүүнийг эгүүлэн татах асуудлыг улсын их хурлын үйл ажиллагаа гэж үзэх юм уу үзэхгүй юм уу гэдэг дээр жаахан хүмүүс маргаад байгаа юм. Маргаад байгаа үндсэл нь юунда байна вэ гэхээр ерөөсөө энэ үйл ажиллагаа гэдэгт юу оруулах юм бэ гэдгийг манай хууль тогтоогч нар ийм ерөнхий их том агуулгатай юм хийчихсэн учраас тэрнийхээ зовлон одоо бас эдэлж байгаа шүү. Тийм учраас үйл ажиллагааны гишүүний эрх зүйн байдал орох орохгүй гэдэг ийм асуудал. За миний хувьд бол харахад бас энэ асуудлыг нэг судлаад 20-30 жил энийг нухчихсан хүний хувьд юу гэж хардаг вэ гэхээр улсын их хурлын үйл ажиллагаа гэдэг бол гишүүний эрх зүйн байдлаа шал өөр асуудал.
Манай Монгол улс чинь бол улсын хурлын тухай хууль гэдэг нэг тусдаа хуультай. Улсын хурлын гишүүний эрх зүйн байдлын тухай хууль гэдэг нэг тусдаа. Хоёр өөр хуультай бид нар чинь ингэж явж ирсэн байхгүй юу? Тэгээ сүүлдээ бол гишүүний эрх зүйн байдлын тухай хуулиа улсын хурлын тухай хуультайгаар нэгдчихсэн. Тийм учраас бол улсын хурлын үйл ажиллагаа гэдэгт бол гишүүний эрх зүйн байдлыг бүрэн эрхтэй холбоотой асуудлыг оруулж байгаа явдал бол хүчээр оруулж байгаа явдал болохоос биш үндэслэл биш юм аа гэж нэгдэх үндэслэл. За хоёр дахь үндэслэл бол энэ улсын хурлын тухай хуулийн нэгдүгээр зүйлдээ энэ хуулиар юу зохицуулах гэж байгаа юм бэ гэхээр энэ улсын хурлын тухай хуулиар бол улсын хурлын бүтэц зохион байгуулалт бүрэн эрх гишүүний эрх зүйн байдал гэж ингэж хэлж ирсэн үйл ажиллагаатай холбогдох харилцааг зохицуулна гэж хэлж байгаа. Өөрөөр хэлбэл тэр үйл ажиллагаа гэдгээсээ тусад нь гишүүний эрх зүйн байдал бүтэц зохион байгуулалт бүрэн эрх гээд тусдан зохицуулчихсан. Ингээ өөрөөр хэлбэл цагаан цаасан дээр хуулийн дээрээ бол бид нэр тов тодорхой бичсэн юм байг л зүгээр нэг улс төрийн өнцгөр энэ хуулийн төслийг буруу шаах үүднээс нэг ийм тодорхой үндэслэл хэлж чадахгүй болохоор нэг тиймэрхүү юм хэлээд байна үл гэж би бол хөвдөө харж байгаа. Ааха. За ард түмний төлөөллийн байгууллага яхал аргагүй парламент тий. Тэгэхээр парламентын гишүүдийг одоо энэ хуулийн 9.1-6 дээр жишээлбэл ард түмнээ сонгогдсон, намаа сонгогдсон гэж одоо ялгамжтай байдлаар үг сонголтын тгээ хийцэн байгаа юм. Тэгэхээр энэ ёс зүйн зөрчлийг зөвхөн жигсаалтаар сонгогдсон гишүүдээс одоо хамаатуулсан энэ шалтгаан нь юу юм бол би энэ 1-6 дээр байгаа ганцхан өгүүлбэрийг уншаад өгчөө л дөө. Хувь тэнцвүүлэн төлөөлөх аргаар буюу жигсаалтаар нэр дэвшиж сонгогдсон гишүүнийг нэр дэвшүүлсэн намын төлөөллийн байгууллага эсвэл одоо эвслийг төлөөлөх байгууллага ёстой зөрчил гаргасан гэж үзээд одоо энэ саналаа бол ингээ их хуралд хилцүүлэх юм байлээ, нээлттэй хилцүүлэх юм байлээ. Тэгэхээр энийг одоо яагаад заавал яг одоо жагсаалтаар сонгогдсон гишүүдэд гэж хамаатуулж оруулсан юм бол шалтгаан. Тэгэхээр энэ хуулийн ер нь бол нэг жаахан маргаан мэтгэлцэн дагуулсан хэсэг нь бол өөрийн чинь сая уншсан хэсэг л дээ. Өөрөөр хэлбэл улсын хурлын гишүүнийг одоо жагсаалтаар орсон гишүүдийг чиний саяын хэлсэн үндслэлээр эргүүлэн татах тухай биш шүү. Татах саналыг улсын хурлд оруулж байгаа юм. Өөрөөр хэлбэл одоо манайхын чинь энэ олон намын тогтолцоотой гэж бид нэрлээд байгаас биш Монгол улс чинь олон намын тогтолцоотой улс биш шүү дээ. Зүгээр олон намтай л улс орон. Нам гээчийн төлөвшөөгүй байна. Гишүүд гэдэг нь төлөвшөөгүй байна. Нэг намд орчиход өөр тийшээгээ өөр юм хийгээд яваад байдаг. Намынхаа үзэл бодлыг дагдаггүй, барьдаггүй, тэр сахилга дэг журамгүй, ёс зүйгүй байдлаа гаргадаг ийм явдал зөндөө байна шүү дээ. Орсон хойно өөр нам руу орчдөг ч гэдэг юм уу. Ийм хүн байх юм бол бид одоо энэ гишүүнээ эргүүлэн татъя гэдэг саналыг бол улсын хурлд л оруулж байгаа. Нам татж байгаа явдал биш. Тэгээд тэр хүнийг татах уу юу гэдэг нь улсын хурлын бүрийн эрхэд л хамаатай юм. Тийм. Гэхдээ энэ нөгөө жагсаалтаар сонгогдсон гэдэг бүр өгүүлбэр байгаад байгаа юм. Хувь тэнцвүүл гаргаар буюу жагсаалтаар. Ер нь бол тойргоо сонгогдохороо тэгээд ёс зүйтэй байна. Жагсаалтаар сонгогдсон юм бол гэдэг энэ агуулгыг олон нийт бол тэгж ойлгож байгаа. Үгүй. Ер нь бол байна шүү дээ. Ёс зүйн асуудлыг бол хоёр газар тавьруулсан байгаа шүү дээ. Наад хуулийн чинь төсөл дээр бол улсын хурлын тухай хуулийн 7 дугаар зүйлд улсын хурлын тангаргийн үг байгаа. Тэр тангаргийн үгэн дотор нь бол ёс зүйн одоо өндөр шаардлагатай байна гэдэг бас тийм үг оруулж байгаа. Тэгэхээр ёс зүйн шаардлагыг бол одоо бүх улсын хурлын 126 гишүүнд бүгдээрэнд нь давж байгаа. Харин жагсаалтаар сонгогдсон тэр 48 хүнийг эргүүлэн татах саналаа улсын хуралд бол тухайн нам нь оруулахдаа бол ёс зүйн асуудлаар оруулна гэдэг ийм л юмыг л оруулсан байгаа. Тэгээ ер нь бол энэ асуудлын одоо энэ тойргоо сонгогдсон жагсаалтаар сонгогдсон гэдэг хоёр юмдаар бол энд бол бас жоохон асуудал байгаад байгаа юм. Тийм. Эргэж харах бас боломжтой шүү дээ. Тэгэхээр Монгол улс чинь бол манай үндсэн хуулиар бол парламентын чинь чөлөөт мандаттай байгаад байдаг. Гэтэл чинь бид нэр энэ профессионал систем оруулаад ирэхээр бид тэр хүний чинь сонгоогүй шүү дээ. Намын сонгосон байгаа шүү дээ. Нам нь нөгөө
авсан саналынхаа хэмжээ суудл хуваарлж байгаа учраас тэр бол одоо жинхэнэ ард түмнээс шууд мандат авсан гэдгээс яхан арай ялгаатай байдаг. Энийг бол одоо ижилхэн үзнэ гэдэг онол бас байна. Тусад нь үзнэ гэдэг онол бас байна. Жишээлбэл намын мандатын тухай онол гэж онол байна л дээ. Тэр үгээр бол одоо юу гэж үздэггүй гэхээр тусад нь үзнэ. Тэр ч битгий хэл нам нь бол эргүүлэн татах санал гаргах төдөөгүй эргүүлэн татах эрхтэй. Яагаад гэхээр тэр хүнд мандатыг бол шууд ард түмэн өгөөгүй нам өгсөн учраас гэж ингэдэг. Тэгэхээр энд сонгуулийнхаа тогтолцоотой холбоотой юмаа гэж л тайлбарлах гэдэг. Тийм, сонгуулийн тогтолцоотой холбоотой. Яванда манайх бол энэ тогтолцоогоо манайх чи ингээд өөрчилчихдэг шүү дээ. Үндсэн хуулиндаа өөрчлөлт оруулж байгаа. Үндсэн хуулиндаа ч өөрчлөх хэрэгтэй. Дараагийн сонгуул дээр өөрчлөхгүй гэх бас баталгаа байхгүй. Байхгүй. Ер нь бол энэ дээр бям засгийн чамд ингээд хэлэхэд одоо энэ хуулийг одоо эсэргүүцэл тэхгүй барихгүй гэдэг шаардлага одоо улсын хурлын гишүүдэд байгаамаагүй юм. Одоо өөрсдийнх нь мэдлэлд очсон байхгүй юу? За тэр хуулийг 9 дугаар зүйлийн чиний саяын улсныг бол өөрчилж болно. Бүр хасаад хаяж болно. За тэр ч битгий энэ хууль дээр ажлын хэсэг байгуулад ганцхан их хурлын гишүүний асуудлыг биш ерөнхийлөгчийн асуудлыг тавья, улсын их хурлын даргын асуудлыг тавья, ерөнхий сайдын асуудлыг тавья ингээд цогцорон шийдэх гэж магадгүй. За тэгээд тэр улсын их хурлын гишүүдийн дархлаа мархлааг нь муудуулах гэдэг тийм юм үнэхээр байгаа бол өөрснөөс асгал дээ. Тэр болцоо байхад одоо ингээд би бол сонгогчд буюу би ч гэсэн иргэний төлөө ингээ харахаар нэрэл одоо ус төрдөхтэй хүмүүсийн ингээ харахаар үнэхээр ёс зүйгүй авирлж байгаа юм. Нүдний ил олон юмар харагдаж байгаа учраас иргэн талаас нь харах юм бол иргэд бол энэ хууль байх ёстой ш. Энэ хүмүүст хариуцлага тооцох хэрэгтэй штэ ч гэдэг юм уу тий. Гэтэл зарим нэг гишүүдийн хувьд би бүх гишүүн гэж хэлээгүй шүү. Зарим нэг одоо гишүүдийн хувьд бол энэ хууль байх ёсгүй. Тусгаар ногтлолын баталгаа алдагдана. Одоо би ард түмнээс сонгогдсон. Бид айхгүй, айдас хүйцгүйгээр үгээ илэрхийлэх боломжгүй болно гэдэг ингээд тайлбарлаад байгаа байхгүй. Тэгэхээр энд ер нь ямар логикгүй байна. Тэгэхээр энэ дээр ер нь ярьж байгаа их олон хүмүүс нь бол парламентын дархлааг үгүй хийх гэж гин гэж ингээд байгаа л да. За тэгээд бас одоо манай зарим хүмүүс ингэж үздэг штэ. Энэ бол их өрөөсгөл ойлголт. Энэ парламентын засаглал оршиж ивэл одоо Монгол улс нэг орших юм шиг энэ одоо хойд урд хоёр хөштэй залгиулчихгүй нэг байж явах юм шиг ингэж үздэг байхгүй. Энэ бол одоо улс төрийн хийрхэл болохоос биш. Тийм үндэслэлтэй үзүүл шүү. Юм ерөөсөө биш. Хүмүүс зарим хүмүүс тэгж яриад байдаг. Манай улс орны тусгай тогтнолын баталгаа гэдэг чинь бол манай энэ үндсэн хуульд байгуулт өөрсдөд нь байдаг. Манай ард түмэнд байж байдаг. Манай ард түмний үндэсний эдийн засгийн чадварт оршиж байдаг. Манай ард түмний үндэсний хэл соёлоороо бусдаас ялгарх тэр онцлогт оршиж байдаг. Эдийн засгийн хүч чадалд оршиж байдаг. Төр зөв оршихуйд оршиж идэг болохоос биш ганцхан парламент гэдэг байгууллага байж ивэл одоо тусгаар улс байдаг парламентын гишүүд гэдэг л дарахын эрхтэй байж ивэл тэр улс нэг улс шиг оршдог энэ төр гэдэг бол ерөөсөө үндэслэл биш одоо бас тийм жоохон боргоол муутай үгүй л дээ. Бас нилээд олон одоо гишүүд бол бид ард түмнээс сонгогдсон ард түмний элч, ард түмний дуу хоолойг илэрхийлэгч, улс орны эдийн засаг, геополитикийн асуудал юу гэдгийг энэ улс орны хамгийн одоо зүрх тарих болсон ямар одоо асуудал байна. Тэр болгонд бид хотч нохоон үүргийг гүйцэтгэж ард түмнийхөө одоо өмнөөс ингэж үүрэг хүлээж ажиллаж байгаа хүмүүсийг биднийг одоо бас дуу хоолойг ингэж хязгаарлах гэж ямар нэгэн субъектив хандлага бас ийшээ орохыг үгүйсэхгүй итэр гэж яриад байгаа нь зарим нэг талаар бол нэрэ тийм одоо агуулга юм орчихвол бас тийм байж болзошгүй болов гэсэн ийм одоо эргэлзээтэй хүмүүс байна. Тэгэхээр энэ хуулинд одоо үнэхээр парламентын гишүүний дархлаанд халдсан дуу хоолойг нь боочих гэдэг юм байвал тэрийг залруулах үүрэг нь манай улсын хурлд өөрт нь байж байгаа. Тийм учраас энэ айх асуудал мөн үү айх асуудал биш. За хоёрдугаарт бол тэгээд парламентын дархлаа гэдэг чинь бол байна штэ. Гишүүдийнх нь одоо мэдлэг, чадвар, зөв амьдрах, зөв ажиллах, өндөр ёс суртахуун
сахилга хариуцлагад нь байж идэг байхгүй юу? Энийг парламентийн гишүүний жинхэнэ дархлаа гэж үздэг. Өөрт нь байж идэг. За тэр гадна талаас нь хуулиар хамгаалдаг одоо жирийн эргэн шиг одоо захиргааны болон эрүүгийн хариуцлагаас чөлөөлөгдөн улсын их хурлын зөвшөөрөл авна. Хэлсэн үгийнхаа төлөө одоо парламентын тангимд хэлсэн үгийнхаа төлөө хариуцлага хүлээхгүй энэ гэдэг чинь бол гаднаас нь хийж өгч байгаа дархлаа байхгүй юу. Тийм учраас энийг бол жинхэнэ дархлаа гэж үздэггүй судлаачид. Жинхэнэ дархлааг нь юу гэж үздэггүй гэхээр тэр гишүүнд өөрт нь хадгалдаг гэж яддаг. Тэр өндөр ёс суртахуунтай, өндөр хариуцлагатай, хийгүү зөв ажилдаг, мэдлэгтэй, чадвартай гэдэг бол жинхэнэ парламентын дархлаа. Ерөнхийлөгчийн санаачилсан хууль бол та нар бол одоо өндөр ёс түүстэй байгаараа, ажилдаа ирдэг байгаараа, сахилга хариуцлагатай байгаараа тэгэхгүй бол та нарыг одоо ийм үндслээр эргүүлэн татах нь байна шүү гэж байгаа явдал бол тэдний дархлааг үгүй хийж байгаа явдал биш, харин тэр өөрсөнд нь байх дархлаагийг нь улам бэхжүүлж өгч байгаа хэлбэр гэж би хараад байгаа юм. Тэгээд гişүүд болохоор тэгж харахгүй би тэгж хараад байгаа нь одоо ямар учиртай юм бэ? Магадгүй хүн болгоо өөрийнхөө өнцгөөс бас тайлбарлаад хуулийг тэгж яг өөрийнхөө өнцгөөс тайлбарлаж болдог үгүй эсхийг би бас сайн мэдэхгүй л байна. Хууль бол одоо яг л нэг мөр ойлгогдохүйц байх ёстой шүү дээ, тийм ээ. Тэрнээс салаа утгатай байгаад би тэрийг нэг өөрөөр тайлбарлаад, дээд шүүхнийг тайлбарлаад, хуульч одоо доктор лүндэнд орж байгаа нэг өөрөөр тайлбарлаад ээж болохгүй. Тэгэхээр ингэж олон янзаар тайлбарлагдаад байгаа нь нэрээч тийм юм уу? Нэрээ тэгчих юм болов гэдэг эргэлзээ төрүүлээд байна гэдэг нь магадгүй энэ хуулийг өшөө боловсронгуй болгох гэдэг хэрэгцээ шаардлага байна гэж харж болох уу? За энэ хуулинд одоо нэг боловсронгуй болгоод агуулгын хувьд засаад л хууль зүйн техникийн хувьд засаад нэг тийм санамсар болгоомжгүй ороод ирчихсэн юм бол би байгаа гэж харахгүй байгаа. Та бүрэн судалсан үний хувьд тийм энэ бол дэлхийн жишгт улс орнуудад байдаг л зүйл. Манай улсын хурлчны ерөөсө хариуцлага хүлээдэггүй байгууллага штэ. Үндсэн хуулиараа бид нэр хариуцлага хүлээдэггүй. Хариуцлага хүлээвэл өөрөө л өөртөө хариуцлага хүлээлгдэг. Засгийн газрыг болохоор одоо энэ 30 хэдэн жил чи одоо ерөөсө нэг бүрийн эрхийн хугацааг 1.7 жил болтол хариуцлага хүлээлгэчихсэн улсын их хурл маань өөрснөө хариуцлага хүлээдэггүй. Тэгээд энэ 30 хэдэн жил хариуцлага энэ институтийн хувьд хүлээсэнгүй, гишүүд нь хариуцлага хүлээсэнгүй, тэгээд нэг жаахан онгон дархан болцсон биш байгаа манай их хурл. Тэгээд одоо ингээд нэг жаахан хариуцлага амгшаад одоо ингээд энэ чи юу болж ийнэ? Төрийн эрх барих дээд байгууллагын бидний чинь одоо ингээд хариуцлага хүлээнэ гэж юу вэ гэдэг одоо ингээд маргааш бүгдээр ингээд татаад авчих гэж байгаа юм шиг нэг юм жаахан онгон дагшин болчихсон нь бол тал холбоотой болов гэж би бодоод байгаа. Энэ нь бол манай үндсэн хуулийн нэг том дутагдал энэ шүү. Шүүгчнэр хариуцлага хүлээдэг. Засгийн газар бол үргэж хүлээж яадаг. Гэтэл чи улсын хурл хариуцлага хүлээгээд тарж исэн, барьж исэн юм энэ насандаа дуусна уу? Одоо парламентын засаглалтай баснаас хойш тийм юм үзээгүй л өдөө өөр. Хойд насандаа ч дуулахгүй гэж магадгүй шүү. Одоо нэг засан залруулахгүй. За харин үүнээсээ болоод нэрээ жаахан эмдэгшсэн байна. Тийм бол одоо энэ одоо ингээд нэг хариуцлагын гадна байгаад ирэхээр тэр систем өөрөө ялзардаг байхгүй юу? Тийм. Одоо ингээд байгаа юм. За ёс зүйтэй, ёс зүйгүй гэдэг эсвэл одоо ёс зүйн ностой зөрчилч гэдэг юм уу, ёс зүйн шаардлага гэдэг юм уу ингээд янз бүрээр томьёолж ил байна л да. Энэ ёс зүй гэдэг юм чинь тэгээд хэмжигддэг зүйл юм уу? Тийм хэмжигдэхүйц байх ёстойг зааж өгч болдгийм үү гэдэг бас нэг ийм гаргалгаа ярьж байгаа хүмүүс. Тодорхой хэмжигдэхүйц зүйлийг ийм алдаа ийм юу гаргавал ингэж хариуцлага хүлээнэ гэд хуулийн зааж энэ ёс зүй гэдэг юмыг тэгээд хэмжигдэхүйц гэж үзэж байгаа нь өөрөө болж байгаа мó гэдэг өнцөг бас байна лээ. Тийм дэлхий дахны л асуудал л да. Энэ Монголын асуудал бол одоо ёс зүйн код гэдэг бүгдээрэнд нь байж байгаа тийм. За тэрийг л баримтлал шүүгч нарыг бол одоо насаараа томдогдсон хүнийг бол ёс зүйн дөрмөө зөрчсөн гэл ингээл огцруулчих гэж байгаа тийм үү. За тэгээ шүүгчдэр болохоор огцруулж болдог. Улсын хурлын гишүүн дээр очихоор
энэ чи хэмдэгч болдгүй юм хамаагүй юмар биднийг огцруулчих гэж нэгэд ингэж ярьж болох уу гэдэг асуудал яригдана. За тэгэхээр ер нь бол энэ улсын хурлын гишүүн ёс зүйгээ зөрчөөд үндсэн хуулийг зөрчсөн гэсэн тэр 29-ийн 3-аар одоо ингээд цэцдэр хэн нэгэн гишүүн очиж гэж бодъё. Тэгээд цэцдэр бол энэ хүн бол ингээд очлоо гэж бодохоор цэц юуг үндэслэж тэр хүнийг эргүүлэн татах үндэслэлтэй байна уу, үндэслэхгүй байна уу гэж үзэх вэ гэхээр улсын хурлын гишүүдийн өөрсдийнх нь баталсан ёс зүйн дүрмийг барьж үзнэ. Өөрснөө батлаа шүү дээ. Тэрийг бол одоо ерөнхийлөгч ёс зүйн дүрмийг батлаад өгөхгүй, цэц батлаад өгөхгүй. За энийг бол одоо ёс зүйн ноцтой зөрчил гэж үзнэ, энийг хөнгөн зөрчил гэж үзнэ, энийг огцруулах хэмжээний зөрчил гэж үзнэ гэдгээ улсын хурлын гишүүд өөрснөө тодорхойлох батлах эренбэлэх юм. Эренбэлээд өгч болно шүү дээ. Тэр цэцээс айгаад байгаа болов. Тэгээд нөгөө хийсэн үйлдэлийг нь заашаа л зодтолцсон байдгийм үү, нүдэлцсэн байдгийм үү, юу гэж хийсэн байх юм уу, яагаад хийсэн байдгийм үү, яадгийм үү, тэр бүгдийг нь өөрсдийг нь баталсан дүрмтэй нөгөө үндсэн хуулийн цэц чинь ингэж харьцуулж үзээд үн шинжилгээ хийгээд за энэ бол ёс зүйн зөрчил мөн биш байна гэд энэ бол эргүүлэн татах хэмжээний юм байна, үгүй юм байна гэдгийг ингээд шийддэг дэлхийчтэй юм манаач тэр жишгээр л явна шүү дээ. Монголчууд бол одоо нэг олон юм зохиогоод их хэрэггүй шүү дээ бямцэцгээ. Дэлхийд энийг чинь гаргаад ингэхээр тэгдэг гэд бүх юм чинь туршаад судлаад гаргачихсан. Тэрийг л бид нэр зүгээр аваад хэрэглэхэд тухай юм. Одоо ер нь хичнээн оронд яг энэ манай энэ хуультай агуулга бүхий парламентын гишүүдээ ёс зүйн хувьд ноцтой зуршил гаргасан гэж үзээд эргүүлэн татдаг хууль хэдэн оронд байна вэ? Гэхдээ ер нь одоо зөвхөн дан ёс зүйгээр бол татах явдал бол бас цөөхөн. За тэгээд тэр тангараг мангараг бусад юмтай хоригдуулаад эргүүлэн татдаг хариуцлага тооцдог юм бол дэлхийн улс орнуудад түгээмэл байж байдаг. За зарим нэгэн зүйлийг бол бид нар их германыг ярьж байгаа шүү дээ. Герман тэгдэг, Бундестаг тэгдэг. Гэтэл чин герман хүн, монгол хүн хоёрын чинь байна шүү дээ. Хөгжлийн төвшин чинь ер нь их зөрүүтэй шүү. Тэр учраас германд байж байгаа зарим зүйлүүдээс бид нэр эсэргээд хийх хэрэгтэй. Хүний хөгжлийн тухай ярьж гэнэ үү, нийгмийн хөгжлийн тухай ярьж гэнэ үү? Нийгмийн хөгжлийн тухай ярьж гэнэ, хүнийх нь хөгжлийн тухай ярьж гэнэ, парламентын гишүүний тухай ярьж гэнэ. Тэр шал өөр байгаа байхгүй. Тийм учраас бол Германы стандартыг Герман тэгдэг шиг бид байя гэж манай улсын хурлын гишүүд хэлж болохгүй дээ. Тэр хэмжээнд өөрснөө боловсроогүй, тэр хэмжээнд өөрөө хөгжөөгүй, тэр хэмжээнд ёс зүйтэй болоогүй. Тэр нь тэр хүмүүсийн асуудал биш. Манай нийгмийн асуудал, бидний хөгжлийн асуудал. Зөв. За их хурлын гишүүнийг ингээд эргүүлсэн татсан тохиолдолд энэ нэг үүшлэх зохицуулалт нь яг юу байх юм бол гэдг нь бас нэг тодорхой биш байх гэсэн юм ярьж илээ. Яг зохицуулалт нь одоо яг үйлчлэх зохицуулалт нь ямар процессор явах юм бол гэж. Гэхдээ наадахын чинь бол юунд байж байгаа шүү дээ. Үндсэн хуулийн 66 дээр байж байгаа. Одоо улсын хурлыг эргүүлэн татъя гэдэг асуудлыг хэн үндсэн хуулийн цэцэд өгөх үү гэдэг асуудал Монгол улсын үндсэн хуулийн 66 дугаар зүйлд бол заасан байж байгаа. За жирийн эргэнж өгч болно. За энэ А гэдэг гишүүн чинь иргэний гомдол дээр үндэслээд үү? Тий, иргэний өргөдөл дээр үндэслээ. За ингээд үзнэ. За тэр чинь бол цэс бол өөрийн хуультай байж байгаа. Тэрийг өөрийнхөө хуулиар ингэж шийдээд ингээд тэгээд дүгнэлт гаргана. За нэг бол одоо энэ хүнийг эргүүлэн татах үндэслэлтэй байна гэд дүгнэлт гаргана. Нэгэн бол үндэслэлгүй байна гэд ингээд дүгнэлт гарна. Харин нэг асуудал байгаа. За би түрүүн бас чамд хэлчихв яач юу. Тэгээд энэ үндсэн хуулийн 66-гийн 2-ын тэр 3-4 дээр бол жишээлбэл улсын хурлыг эргүүлэн татахтай холбоотой ер нь ерөнхийд нь аваад үзэх юм бол албан тушаалтныг хариуцлах тооцсон цэцгийн дүгнэлтийг улсын хурл бол хэлцдэггүй юм. Хэлцэх ёсгүй юм. Үндсэн хуулиараа. Гэтэл манай улсын хурл бол яагдгүй гэхээр үндсэн хуулиар зөрчөөд хэлцснийгээ туул хийчихсэн байхгүй. Тий. Хэлцснийгээ туул хийчихсэн. Тэр хууль нь одоо хүчин төгөлдөр байж байна. Тэгэхээр энэ мэдээ явж тийм байна шүү дээ. Энэ мэдээ юмнууд бол одоо энэ хуулийн дараагаар бол цэгцэрнэ. Энэ одоо ямар процессор яах уу гэдэг юм байхгүй, хийдэл үүсгэн байхгүй. Харин хийдэлтэй байгаа
зохицуулдаггүй байгаа зүйлийг Монгол улсын ерөнхийлөгчийн энэ санаачилсан хуулиар зүгээр ингээд царцаа зогссон зүйлийг хөдөлгөх тэр процессыг нь зохицуулж өгч байгаамаа л гэж ингэж хармаар байгаа юм. За бас ингэж байгаа юм. Парламентын арчилд одоо халдах эрсдэлтэй гишүүд хин нэгнийг гүтгсэн бол гэж байгаа юм. Тэгээд хуулийн дагуу шүүхийн журмаар бас шийдэх боломжтой байхад заавал энэ хуулиар ингэж оруулж ирэх нь давхцаж байгаа хэрэг биш үү гэдэг ийм бас санал явж байна лээ. За тэгээд манай улсын их хурлын гишүүд чинь улсын их хурлын тухай хуулиар үндсэн хуулиар халдшгүй байдалтай дархан эрхтэй хүмүүс шүү дээ. Халдшгүй дархан эрхтэй. Дархан эрхтэй хүмүүс. Тэр дархан эрхтэй хүмүүсийн чинь бас арай өөр төвшөнд, арай өөр хуулиар зохицуулахгүй юм бол жирийн эргийн шиг тэр ердийн шүүхээрээ яваг, тэрүүгээрээ яваг гэвэл энэ шийдэгдэхгүй байгаа шүү дээ. Одоо эргэд ингэж байгаа шүү дээ. Улсын хурлын гишүүдийг ерөөсөө бүрэн эрхийг нь төдгөлзүүлээд шалгахгүй байна, шалгаж чадахгүй байна гэдэг энэ ч одоо улсын ерөнхий прокурор нь хүртэл улсын хурлаар орж мэдгэл хийжсэн шүү дээ. Одоо жирийн иргэнийг бол бид нэр одоо ингээд таслан сэргийлэх арга хэмжээ аваад ингээд шалгаж болдог. Улсын хурлын гишүүдийг бид нэр тэгж чадахгүйгээс болоод бид нэр нөгөө шудраг ёсыг, хууль ёсыг хэрэгжүүлж чадахгүй байна гэдэг ингээд байдаг. Тэгэхээр чинь бол ийм дархан эрхтэй хүмүүсийг бас арай нэг жаахан тусгай процедураар, тусгай замаар ингэж явуулахгүй жирийн иргэн шиг тэрүүгээр яваад ирэх юм бол хариуцлага хүлээлгэхгүй байжээ. Дархан эрхийн ард нуугдаад байжээ гэдгийн өөр нэг хувилбарыг л арай жоохон соёлтойгоор илэрхийлж ил гэж аргаас өөр арга байхгүй. Та түрүүл нөгөө улсын хурлын эрх зүйн байдлын тухай хууль гэдээ байгаа гэсэн. Тэр хууль ч одоо нөгөө улсын хурлын тухай хуультайгаа нэгтгэгдсэн байгаа шүү дээ. Тэгэхээр ер нь энэ зүгээр хуулийнхаа доторх агуулга юу чадамж, хуулийн өөрийнх нь бас нэг чадамжийн хэр хэмжээ гэж бас байдаг шиг байгаа. Энэ нь бол энэ их хурлын гишүүдэд одоо хариуцлага тооцох гэдэг юм уу, ёс зүйтэй байх тэр бас нэг хариуцлагын одоо эрх зүйн орчин цаанчин байгаа шүү гэж гих хэмжээнд бас байж чадаагүй л гэж та үзэж болох уу? Тэгж үзэж болох уу юм? Би төрөнөөс хойш л одоо яриад байгаа шүү дээ. Манай их хурл чинь хариу өөрснөө байгууллагынхаа ховд хариуцлага хүлээдэггүй, гишүүнийхээ ховд хариуцлага хүлээдэггүй нэг ийм л одоо сэтэртэй морьшгил нэг хэсэг хүмүүстэй бид нар болчиход байна шүү дээ. Гэтэл чинь энэ сэтэртэй морьшиг ийм систем байна гэдэг чинь өөрөө аяндаа хэврэгчж идэг. Тэгээ ард түмэн жишээлбэл одоо бид хоёр түрүү нэг цухас дуртад орхичлоо шүү дээ. Одоо ингээд танаа микрофон ингээд гадуур аялж гин тийм үү? Дандаа одоо энэ хуулийг дэмжиж байгаа хүмүүсээс та нар очиж асуугаад байдаг юм уу? Тохиолдлын журмаар тэр микрофон аялуулдаг юм уу? Тохиолдол шүү дээ. За тэгвэл юм бол зорилтод би бол өнөөдөр парламент телевиз дээр ярилцсанд орлоо л да. Тэр хөтлөгч болд гэдэг хүн л одоо энэ хуулийг эсэргүүцэж байгаа. Би энэ хуулийг бас нэг жаахан дэмжихгүй байгаа гэдэг. Би анхныхаа хүнтэй тааралдлаа. Бусад хүмүүсээ таарахад бол энэ хууль шиг хэрэгтэй юм байхгүй. Энэ хуулийг бушуухан батлаадаг. Энэ хуулийг батлахгүй бол бид нар хавар талбай дээр жагшиг гэдэг хүртэл ийм асуудал ярьж байгаа шүү дээ. Гэтэл чинь бол ард түмнээс мандат аваа та бүгдийн хүсэл зоригийг тэр улсын хурал дээр очиж одоо илэрхийлээ гэж ам тангаргаа өгсөн гишүүд маань нөгөө ард түмнийхээ хүсэл зоригоос яагаад ингэ зөрөөд унав? Энэ чинь бол яаж яах вэ гэхээр өөрсдөө хариуцлагын гадна байжээ. Бид бол одоо ерөөсө хариуцлага хүлээмээргүй байна. Дур зоргоороо байжээ гэд. Ингээд өөрснөө ашиг сонирхлын зөрчилд орчод байна. Чи бол одоо мэдж байгаа ш нь манай Монгол улс ч одоогоос нэг 10 жилийн өмнө одоо нийтийн албан тушаалтны ашиг сонирхлын зөрчлөөс урдчлан сэргийлэх тухай гэдэг бас нэг том хуулийг хийжсэн л дээ. Би энэ хуулийг хийхэд нь бас өөрөө гар бие оролцож явсан хүн. Тэгэхээр эн чинь бол яг өөрийнхөө асуудлыг өөрөө ярьж болдгоо байхгүй парламентын гишүүн. Жишээлбэл одоо манай тэр үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах журмын тухай хууль гэж хууль байдаг. Тэрнээ 8 дугаар зөвлбөр ийм заалт байгаа шүү дээ. Улсын хурлын гишүүн хүн өөрийнхөө бүрэн эрхийг нэмэгдүүлэх, хариуцлагыг сулруулах талаар
үндсэн хуулинд нэмэлт өөрчлөлт оруулахыг санаачилж болохгүйгээр бичсэн байгаа байхгүй. Тэгсэн чинь манай улсын хурлын гишүүд маань ягаад энэ нөхөр бид хариуцлага хүлээмээргүй байна. Ерөөсөө ингээл байж эргүүлэн татмааргүй байна. Гэл одоо ингээд элдэн бүсийн юм хэлээл ингээд шаагалдаад байгаа явдал нь бол үнэхээр ард түмнийхээ хүсэл зоригийн эсрэг айгүй энэ хүндээ хэлэхэд улс төрч биш гинэн балчаар хүүхэд нэг ийм дээрээ хөөрхөн гэж нэг хүнс явуулдаг штэ ингээд хүүхэд ч айгүй гинэн сайн өөрийгөө хамгаалдаг тий өөрийгөө хамгаалаад л дотор хүнээ бол шууд ингээл дийлэгчдэг ийм явдал бол харагдаад ахшгүй байгаа юм л да. Тэгэхээр яг парламентын гишүүний одоо их 126 гишүүнүүд одоо 81 шин залуу гишүүн байна. Тэгэхээр энэ чинь бас нэг парламентын гишүүний сандал ширээн дээр сууд сурах тэрнээ ёс зурм сурахад бол бас нэг бүрэн эрхийн хугацаанд нэлийн зөвшөрдөг юм шиг байгаа олон залуу гишүүн бий болсонтэй энэ холбоотой байх л да гэж би бол зүгээр өвдө харж байгаа. Ерөнхийдөө парламентын одоо төлөвшөл ёс зүй тэр одоо нийгэмд үзүүлж байгаа нөлөөлөл бол асар их. Тэгэхээр ард түмний одоо нэрийн өмнөөс одоо би ард түмний төлөөлөл болж энд сууж байгаа гэж ярихын хэрээр би тийм их хариуцлага хүлээж байгаа гэдгээ бас давхар ухамсарлаж тэр ёс зүй гэдэг юм бол одоо үед бол алдагдчихад байна гэдгийг бол бүх шатандаа хэлж байгаа ярьж байгаа хүлээн зөвшөөрч байгаа энэ цаг үед бол энэ зөвөр би хувь иргэн үний хувьд бол бас байх ёстой л гэдэг талд нь байгаа. Яагаад гэвэл одоо нөгөө дээрээ суудлаа олохгүй доороо гүйдлээ олохгүй ч гэж үг байдаг. Тэр ч утгаараа бид ер нь улс төрийн түвшинд одоо шийдвэр гаргах түвшинд ажиллаж байгаа энэ хүмүүс бол бас нэг төлөвшөлттэй магадгүй алдаа гарвал тэрнийхээ хариуцлагыг хүлээдэг тэр механизм нь бас үйлчилдэг ийм одоо орчин бүрдэх ёстой, эрх зүйн орчин бүрдэх ёстой гэсэн ийм л одоо зүйлийг бас нэвтрүүлгийн төгсгөлд хэлмээр байна. Тэгээд нэвтрүүлгийн цаг их богинохан байла. Таны одоо ярих мэдээлэл өгөх зүйл их асар их байсныг ойлгож байна. Тэгэхээр сүүлийн 1 минутыг бас танд яг үзэгчдэд юуг хэлмээр байна. Тэгэхээр ойлгож байна. Монгол улсын ерөнхийлөгчийн энэ санаачилсан энэ улсын хурлын гишүүнийг эргүүлэн татах хууль болвол Монгол төрийг одоо эрүүлжүүлэх улсын хурлыг хариуцлагатай өндөр ёс зүйтэй сахилгуудтай байлгахталаар гаргасан санаачлага. Энэ санаачлагыг одоо манай улсын хурлын гишүүд цааш нь аваад үнэхээр парламентын дархлааг сулруулсан өөрсдийг нь эрх зүйн байдлыг дордуулсан тийм зүйлүүд байдгийн бодоод засаа сайжруулад за буруу зөрүү зүйл байдгийн бол хасаад хийх бүрэн эрхийг нь бол өөртөд нь очичод байна. Тийм учраас өөрсөнд нь очиод байхад ард түмнийхээ хүсэл зоригийн эсрэг ийм юмыг хэлж байгаа явдал бол их болчмгүй явдал юм аа. Энийг одоо залуучууд анхаараасаа өөрснөө тэрийг хуулиа улам сайхан болгоод өөрснийхээ дархлааг хамгаалаад улсын их хурлаа хамгаалаад ард түмнийхээ одоо эрх ашиг хүлээлтийг одоо хангах нь та бүгдийн үүрэг шүү гэдгийг л одоо би эцэст нь хэлмээр байна. Ард түмэн бол мэргийн юм байна лээ. За баярлалаа. Бидний урилгыг хүлээн авч одоо цаг үйл бодол нэвтрүүлгийн зочны амарт бас яг энэ улсын хурлын гишүүний эргүүлэн татах тухай хуулийн концепц үзэл санааны асуудлыг үзэгч олонд бас ойлгууллаа. Одоо танд их баярлалаа. Ажлын амжилт хүсье. Манай өнөөдрийн цаг үйл бодол нэвтрүүлгийн зочны амарт хууль зүйн шинжилгээ ухааны доктор профессор Лүндэнд орж оролцлоо. Дараагийн дугаараар уулзъя. Баяртай үзэгчтэй.